удаагийн сонгуулийн сурчилгааны өрсөлдөөн цахим ертөнцийн техникийн дэвшлийг ашиглан өрнөж байгааг нэр дэвшигчд болоод намууд дор бүрний хүлэн зөвшөрсөн. Ялангуяа эмэгтэй нэр дэвшигчдийн талаар сөрөг мэдээллүүд цахим ертөнцийг шуугалсаар байна. Улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимгийн бичлэг алдагдгаас эхэлсэн энэхүү үйл явц улсын хурлын гишүүн Уянга X тэргүүн хатагтай цолбон бичрэлт группийн ерөнхий захирал Ундарма нарын бичлэгээр үргэлжилсээр байна. Улсын хурлын гишүүн Уянгыг 7-р сарын 1-ний зохион байгуулахаар иргэдийг торхирч эхэлсэн тухай мэдээлэл Эрдэнэ Чимгийг ухаалагч нартайгаа ярьж байгаа бичлэг задарч мөн л шугаан тарива. Үүнтэй зэрэгцэн Монгол Ардын хувьсгал намын дарга энэ хоёрын эхнэр цоломгийн сурчилгааны машин хүн дайрсан уу гэх асуудлыгч цахим ертөнцөөс олж харж болно. Эмэгтэй нэр дэвшигчдээс эхэлсэн цахим ертөнцийн шугаан эрэгтэй нэр дэвшигчд болон намуудад халдварлаад байгаа билээ.